За мөнх тэнгэр Монгол төрхтний соёл урлагийн их наадам нийслэлийн сэдв дөрвөн. Тэр Монгол төрхтний соёл урлагийн их наадам 2018 оны 7 сарын 6-аас 8-ны өдрүүдэд зохион байгуулагдсан бэлтгэл ажиллагаа хийгдэад явж байна. За энэ хүн наадамд бүгд найрамд хятад ард улсын өөртөө засах орон, за Шинжаан уугар, за Хүхнуур, Муж, за Орос холбооны улсын Бурят, Тува, Халимаг, Алтай, за 30 улсаар бол Цаахагийн бүгд найрамд улс нийт 200 гаруй одоо Монгол төрхтнүүд маань энэ хүн наадамд төрөлцөн ирэхээр одоо болоод байж байна. За Монгол улсаас бол нийт одоо уран бүтээлчд болон албаны хүмүүс ингээд нийлээд 1000 орчим бол хүмүүс зохион байгуулалтанд орж ажиллана. За ерөнхий мэдээллийг та бүхэнд өгсөн зүг бах. Монгол төрхтний соёл урлагийн их наадам 6-нд нийтийн ажиллагаа сквадрын талбайд 21 цагаас 4 тайзан дээр явагдана. За 7-ны өдөр Монгол хувцсны нууц төвчөө гэсэн нэртэй Монгол төрхтний соёл урлагийн их наадмын хүрээнд за Монгол костюмсийн 15 жилийн ойн театрчсан загварын тоглолт за мөн этно хөгжмийн ийм тоглолт бол 7-ны 21 цагаас тоглолтоор төлөвлөгдөж байна. За мөн гадаад харилцааны Монгол улсын төрөөс баримтлах соёлын бодлого мөн соёлын тухай хууль ЮНЕСКОгийн 2003 оны соёлын бит бус үеийг одоо хамгаалах, хадгалах, түгээн дэлгэрүүлэх конвенцийн хүрээнд бас энэ үйл ажиллагаа явж байгаа гэдгийг бол хэлэхэд таатай байна. Ардын урлагийн наадам маань маш олон жил завсарсны одоо дараа нийслэлийн соёл урлагийн газраас олон одоо хугацааны олон өдрийн турш бэлтгэлийг хангаж ажиллаа. Тэгэхээр гадаад харилцааны амнаас энэ хүү наадмыг бас Монгол улсыг бид нар хөрс зэрэгэлтэй улстай танилцуулах, ялангуяа залуу үед нь бас танилцуулах том арга хэмжээ гэж харж байгаа. Тэгэхээр ерөн зүгээр олон улсын практик гэдэг аливаа олон улсын арга хэмжээг хүлээж авч байгаа одоо улс нь түлхүү бас тэр одоо оролцож байгаа улсуудтай их түлхүү танигддаг юм туршлага байдаг. Тэгэхээр зэрэг энэхүү арга хэмжээгээр дамжуулаад энэ арга хэмжээнд оролцож байгаа улс болгонд өнөөгийн Монгол улсын талаарх мэдээлэл очно гэсэн үг. Монгол төрхтөн эрдэмтэд ирж уралд илтгэл хэлцүүлэх юм аа. Ардын урлагийн наад маань маш олон жил завсарсны одоо дараа